Сайн байна уу? Намайг Гамбатын Болор Эрдэнэ гэдэг. Би тахикондогийн үндэсний шигшээгийн тамирчин. Сая Токио 2020-ны Паралимпик наадмын шагнал байрыг шалгарсан. За тэгээд би маш олон цагийн үр дүнтэй бэлтгэл хийдэг болохоор Ташэ корпорацийнхаа хорхоо үүс бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг. Хэрэглээ 6 жил болж байна. Ташэ корпорацийнхаа үүсгэн байгуулагдсны 26 жилийн ойн байрын мэндийг хүргэе.